За, шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллагын харьяанд нийтдээ 24 төвлөрсөн ойрх анги байдаг. 24 төвлөрсөн ойрх анги дээр нь 19 цагдаа ойрх байранд манайх одоо үйл ажиллагаа явуулдаг. За, сөрөгийн өвчний тархалтын хувьд гэхэд бол ер нь манайх улсын дунджаас бол ер нь их тэгж илүү гарсан тоо бол байхгүй. Түүний зэрэгцээ ер нь бол яг шинээр илрэх юм уу одоо шинээр халдвар авч байгаа тохиолдол энэ тэр бол ер нь улсын дунджаас бас доогуур үзүүлэлттэй байгаа. Зүгээр яг санаа зовж байгаа асуудал бол олон юм дасалтай сөрөгийн энэ тоо одоо үзүүлэлт юм одоо тийм нэмэгдэх хандлагатай юм байгаа. За, тэгээд одоо халдварт өвчин судлалын үндэсний төв болон одоо глобал сан тэр одоо бид нар бол одоо маш тийм нягт хамтын ажиллагаатай энэ тэр явдаг. За, тэгээд тэрний дээрх байгууллагуудын тусламжтайгаар одоо манайх одоо хамгийн сүүлийн үеийн одоо оношлуур аппарат, шинжилгээний одоо GeneXpert аппарат гэх мэтлэн одоо ийм одоо бараг багаж тоног төхөөрөмжүүдээр одоо үйл ажиллагаа явуулж байгаа. За, энэний үндсэнд одоо ер нь эрт илрүүлэх, эрт оношлох одоо энэ асуудал бол ер нь бас одоо олон улсын хэмжээнд гэж болсон гэж хэлж болохоор одоо юм байна.